Сайн байна уу миний хүн? Ээж нь хүмүүстэн гоож байж, долоон жутаа захиа бичээд явуулсан. Хариу захиа нь хийгч авсангүй. Миний охин сэтгэлээ сайн барьж яваарай. Ээж нь охиныхаа сулагдахыг үзэж чадахгүй ч байж магадгүй. Ариуна! Аюун! Даваан юм! Хэцгээ! Даран жимэг! Толмон! Дод байсах! Энх чаргал! Энх туя! Дэвчэд! Бос! Айлтай орцоо! Чи яагаад гэсэд вэ? Би... Та намайг ангийн сахирагчтай уулзуулаад өгөхгүй юу? Ямар хэрэгэр? Үгүй зүгээр... Ээжийн би муудаад... 3 хоногийн чөлөө авах гэсэн. 20 ангийн дүрмэнд... 2 хоног тохиолдолд чөлөө олгодог. Аав ээж нь насварсан юм уу? Аль эсвэл... Ялтан хүн хүүхэд төрүүлэх тохиолдолд жилийн чөлөө олгодог. Явж ажиллая.
Та юу гэж яваа? Би хүнтэй уулзах гэсэн юм аа. Хажуу тал чинь давчлаа байгаа дараад яа. Танай цэвэл маа гэдэг хүн ажилд буу? Юу гэдэг юм? Санхүүгийн та би мэрэгчтэй хүн байсан юм. Өндөр цагаа хүүхэн биш биз? Тийм баха. Урд нь Дорно говийн банкнд ажиллаж байсан. Аа, ажилласан гараад 2 сар болж байгаа юм байна. Би тэр хүнтэй уулзах юм аа. Та гэр орныхын хаягийг мэдхгүй биз? За, та жаахан хүлээж байгаа. Аюутгаар 40,000-ийн 24-ийн 48 та таалах. Аюутгаар 40,000-ийн 24-ийн 48 та таалаа. Баярлалаа. Хинбэ. Сайн байна уу, Цэвэлмэ? Сайн, сайн байна уу. Гүйн чин тавилнуу да? Али орооч? Круас. Эдэ. Миний хүү цааш өрөөнд оч. Өрөөнд очоо миний хүү. Манах гэж нэг иймэрхүү айл байдаг юм да. Али тийш суугаач. Ямар хөл хөхтэй. Манах гурван хөхтэй баг нэ. Хөрхий. Ингээд танах хэдэн хөхтэй вэ? Иртэ ганцхан. Наадах чинь. Сайн байна уу та? Сайн сайн байна уу? Миний өгсөв хоол цайны юм бодооч хөө. Тэг яг хөө. Ямар хоол хийх үү? Өөрөө мэдээ. Заац. Инки чи манахыг яаж олж ирвэ? Ажлын газар орчи орж сураг гаргалаа л та. Бас сэргэлэн байна. Муу өгсөн чинь яах вэ? 2 сарын өмнө даргатайгаа муудалцаад ажлаасаа халагдчихсан. Одоо нэг компанид нэгтлэн бодохоор орох санаатай ярьж л байна. Гү инки чи хаана вэ? Хаач хүл явна л та. Гү чамагийн чинь аймгийн гурилын үйлдвэрт том инженер болсон гэж сонссон шүү дээ. Тэр чангэрсэн л дээ. Юу ч юм. Юу юу гэмээр юм бэ? Би ч чамд хэлхийс аваад байна. Би ял идэж байгаа. Аричдаггүй илгүүтээ. Энэ тухай яриад чаях хэрэгтэй. Би чамаас тусламж гуйж явна. Ээж минь надаас хойш асрамжинд очисон сорогтой. Амьд байгаа эсгийг мэдэхгүй л байна. Барааганыг харуулчих санаатай. Чи надад хэдэн төрөг зээлд өгөөч. Хэд? Унаа нь л зардал. Оо, болгүй яах вэ? Чи надад туцаа тайлчих. Би одоох. За за, тэгье. Гоё. Наад хоолундаа төргөлж үзье. Яс юу болов? Балгаа танаа заадах чинь шоронд ял идэж байгаа юм. Хин тэр үү? Яах вэ нүү? Тэгэд манад яах гэж ирсэн? Яах үүтэй мөнгө л болох гэж байгаа. Тэгэд өгөөд явуул гэж. Охин нөхнөө харин яаж төрөх явуулах вэ гэдэг байна. Би яаж мэдэх юм бэ? Мэдхий чинь ухаан сэлээчтэй. Сэлээч. Гэхдээ эс ирэх болсон уу? Басаггүй. Яасыг унтдаг юм бэ?
Би нэг сэрэж хөө. Болтгүй. Сэрэхлээр ойлох уу? Ойлна. Яг үншгүй. Тийм. Яасан хөөрхөн юм бэ? Чи хаан гэж бай. Чамаг тавхтай хоол аваад ороод ирэхээр би чамаас мөнгө асуу. За. Тэгэхээр чи мөнгөөр яах нэ гэрэ мэдв. За. Тэгэхээр би тавиланд мөнгө хэрэгтэй байна гэ. Аа. Тэгэхээр чи тэглгүй яах вэ? Тэглгүй яах вэ? Би чамд мөнгө байтугай унаа олж гэн гэрэ мэдв. Бас юу унаав? Тэр хамаагүй. Шууд ингээ автуусан л чигчих нь биз. За тэгээд цаашхыг нь өөрөө найруул. Аа. Битгий дүлгнээд байгаа. Ойо. Маргааш аймгийн уулын олдохгүй бол яана. Харин би бас бодчихлээ. Шүгэн доторх мөнгө айгнуудаа талт хийсэн үү? Хийсэн. Шүт чичг сайчгийн үлдээгээ хөөцтэй. Яалагчтэй. Энэ тавилан манахыг олоод ирдэг юм тоогүй. Чамаас л болж байгаа. Чамайг хаалгүй тайлхтаа дуран гар сайн шахаж вэ гэж хэлээд байна. Нүгэл очиод л хөнгө ойлгож итгэн. Эндээс нэг асуугаад хэ. Өвгөө. Нэг хүүхдээ өөх уурцуул дээр суулгаад аваад явах. За баярлалаа. Та хоёрт их баярлалаа. Би босож ирээд. Та хоёрын мөнгө өгнө. Оо яах гис юм бэ? Яах гис. Айл аймгийн явсан улсад хэдэн төгрөгийн наан цаанд байлгүй яах юм бэ? Тэгээд ч чамаа гэрэхэд манайх байраа сольчихсан байх. Хааш. Одоогор тодорхой мэдэхгүй л байна. Унаа унш дэлгүр хошоотой лойрвол хаан ч байсан яах вэ? Тийм ээ гоёо. Тийм ээ тийм. За яах уулзалтхай илгүү дээ. За суудлаагаар хөдлөлөө шүү. За. Алив суулгаад өгч. Тэгээд. Аяа. За баяртай. Баяртай. За баяртай. Баяртай. Жич нь чамайг хүрээд ирдэг л үгэд мөн ч харсан даа хүр. Бурхан болохоос өмнө жаахан ухаарсан юм. Тэгээд чамд энэ үнийг өгөөрэй гэж. Сулх тарсан би гэсэн.
үчиг чинь манайхан сайхан хөдөлсөн дээ. Өтрин ч дуудлаа. Заахан л ингээд газар дээр нь очиж дээ. Чигэ гэртэн бүр үр гэж үгүй шүү. Тэлгүй яах вэ? Тэлгүй яах вэ? Маа. Цаашаа симтэй. Оо. Танд их баярлалаа. Зүгээр. За ярьж. Цаан суучаан бай за. Алив над нүри. Ош. Өтэйр над эвчлэн хүлээ гэж. За. Чипсы, соберешь 16 наклеек, полистишь полки, ты у
нүүд суун гэж ярьцгааж байсан нүүдхээсэн байх та. Тандөр тандөр байхгүй мө? Байхгүй. Одоо тэгээд яах вэ? Харин ээ. Оо. Миний хоёр дуу явна та. Их ч энэ дэ үлдээд эдэн хийж яах нь арай. Үдэд ирээгүй багаас ч мөдөө ирэхгүй дээ. Дэлхийн орн та манад ич. Яг үнэн. Та манад ич. Жаахан заавал байх. Аавс нарсан дургуцх байлгүй дээ. Аавч гээд авах ус битээж байхгүй. Манай аваачаар хоёулаа нас бичсэн. Энийг болохоор аав нь шондорчсон. Ээж нь хүнтэй суугаад байсан. Юу ч бодоод байгаа юм байхгүй. Явцгаая. Яг үнэн. Явцгаая. Ишгэсо. Аха. Монхо. Чи яачва? Одоохо очичих яа шьт. За ямар санагдчихвэ? Зүгээр. Нэр юу? Нэр ээ? Энд тэгвэл тэнэр. Битээ газараа зурчихна. Харин мэдчихв хэм байхгүй. Эрчтэн байгаа. Миний төлөө шууд тайм аваад өгдөг. Оо за. Чааш оо. Яах гэдэг? Оо чи ямар өөдөг юм бэ? Дааш тийм баха. Өрхөд гал татсан баригдаад байсан юм. Тийм ээ. Надад ч гэсэн баригдаад байсан юм. За, баярлаа. Баярлаа. Энэ хоёр хүүхдийг хүртэл өрөвдөж хайрласангүй дээ. Гоё. Өнөө орой чинь туяагийн дацчих юм байж тээхүү. Харин ээ хөө. Би явж чадах нь яах нь вэ? 3 цагаас өвлийн хүрэлт. Айгуул мэд салахгүй ш мэднэ. За ирсэгт. Тэгтлээ удаа юугаа зөвлөлддөг байна. Үгүй тэгээд хүн хүнийг юм ярьсаар бол цаг дорхно өнгөрчих юм байж шүү дээ. Хаяад гараад ирэхгүй юу? Яаж болох юм бэ? Хинбэ? Хайсууч. Хайсаа юм бэ? Тавтах малцгүй хэлдэг ш. Чи над хүүхдээ харж байгаа ч дээ чи. Хайсаа юм татчих удаа. Чи чи. Наши ши.
Магадгүй. Миний дүү наад төрсөн даавнууд нь байгаа. Аваад ирдээ. За. Яшигтай. Байн байрэл алавтай юм шиг. Хин дуугай. Чамд ямар хамаатай? Байд. Хөшөө. Явж өгсөй болох юм. Цэвдмаа. Явж өгч яах вэ? Заашгүй ашгүй. Йоо. Бүр зүрх зогсчихсан. Ингээд хүнээс зугатаж явна гэдэг чи яас хит. За юу, төргөлш. Миний зүрх бүр зогсчихсан. За тийм ярилээ. Орой өнгөж болгоомжтойхан шиг явж явахгүй бол энэ бодитор янз янз юм эргэлдээд идэх юм шиг шүү. Би надад ганц хазуурч л даа. Хазуурч л даа. Надад л даа.
Яс хийдер авчгаав. Чөрөө. Хийлэн дээр тавьчих уу? Тавьчих санаа. Арон зургаа хил 500. За тавлын минь. Хугацаа хожимд бол ясны мэдэн шүү. За. Хорондод өнгөц өдөрлөх газард ажиллаар явсан. Мэдлээ. За.
маргааш болно гэсэн. Мэдлэг үстгэ. Сайн байна уу та? Ганц хувийн хад уус өгч туслаач. Манайх хад уус өгөөд байдаг газар биш шүүхөө. Гэж ойлголоо. Энэ хүн дор тэрэг өвдрээ суучхаар нь арч ятрын хөлчих байх гэж одоо усыг насгачихсан чинь бүр валраад байна. Цаа царгнаасаа тэгвэл асгалгүй хүн шиг бошгүй хэрэгтэй. За баярлалаа. Ээжин, учрагдаж гойно. Миний охины заяа мэдэж. Би өөрөө хүрээд ирлээ. Чамайг төрсөн эцэг нь болохоор аваад ирлээ. Миний нүднээс далд хийчихэд ирэх. Мэдвгүй. Мариачтай. Би чи хутлаа ирэх. Би чамаг яагаадгүй. Мэдвгүй. Юу юм ярьсан байвал сайн үзэхгүй гэж мэдэрэж. За за. Мэйн гурцэн. Тавлигч зүйлүүл зүгээр юмсан.
тавлиг чинь гэж жижигэн тэр сөдөр матсан юм шигаа. Юу штэ? Тэгээд надад ч мал биш. Хүн юм болохоор цаад газар нь янз бүрийн бичиг баримт надаас нэхэн үстэй. Бичиг баримт нь ч байгаал дахо. Аа. Тэгвэл оруулаа суулгач. Тий. Аа, хайлаа та. Дүүн га машин цогоод явна. За, алуу. За, чи сооч. За, яах вэ хөө? Нэг ханжаад үздэг юм билүү? Аа, тэгье. За. За, за, эргүүлээрэй. Эцгийн өргөдөл энэ тэрэ гээд аа нэрэ тийм төрлийн гэрчлэгээ гээд нэг юм өгч байгаа юм байна. Тэрвэр манай хавдгуумаа. Заавал цагдаагийн газрын тодорхойлолт эцгийн өргөдөл хэрэгтэй байдгийг мэдв. Би бидгээ энэ үгт чи яах болж байна? Би яаж мэдхийм? Бичиг баримтын бүрдүүлэл авэ тэрхгүй юу? Гүцэ.
Содмон, Баярхүү, Наран Чимэг, Ариуна, Оюун, Цэцгэ, Даваан юм. Чин халбуудаад өгье. Аа. Уусай. Чааш чидээ. Яасан ч хөөхөн амтэн бидээ чи. Ээчин мохныгаа эргэж ирнэ гэж бодоод. Хадгалаад л байсан юм. Ма. Миний охин ит. Аа. Аа. Чи. Чаваш гэдэг нь гар нь хөтлөөр яг шүү. Чи чинь энэ ч олон жил болж байж. Ээжтэй эргэж төрөлт охин. Зайд хэрэг. Миний хунтахгүй яагаа? Болсон, харин чи хунтлаа. Ээж урчин жаахан тар хунтваад над зэлэгч нь унтуулахгүй уйлаад. Үгүй. Яалаа гэж. Хайрын сайхан сэтгэл дэвсэж хонлоо. Ээж нь хүнтэй хилдэгүүд байсан болохоос биш. Муу их чи чинь өнгөрснөөс хойш шүүн болгоно л илдэв юм бодож хэддэг байна. Бурхан гэж бас байдаг юм байна да. Би чи нэг хараач. Энэ ам, хамар, нүд хүмсгэн яг ийгч чинь байгаа биз? За болдоо ээж. Хүүхд үзээгүй хүн шиг. Аа, мөгөө нэг мөн хоригдлын хүүхдийг. Хошгүм байг хүүхий. Бүсгүй амтан алдаа лэгц. Хэмж алдаж эндэдэг хорвоо хой. Нэл хантан урчин. Хөхөө санагалзаал уйлг нь адал байна лээ. Хүний дэх болсон хойно, мүй ихэнч бисэн анчил яваа биз. Юусэн би чамтай хамт явж, тэр шором оронд чинь очиж, хүүгээ ихтэн хүлэн. Хүнээр хүн хийх гэж байгаа хойно, ихэнч гэсэн биднийг мэдэж авах. Харин чи тэр машин тэргээ түргэн асаа. Ээж дураараа юм ярих юм. Би ч ажил төр дээр явах болж байна. Тэр ажил төр чи яадаг юм? Ээж явуулахгүй байнд шилэхгүй юу? Дарга нар чи намайг ойлгоно. Би ч юу гэсэн үгүй ээж.
Уулзалтын хугацаа 15 минут. Би наадхыг чинь жаахан бүү байлх уу? Яах гэж энэ хөдөө явчихрав. Ээж тийм юм хийж байгаа. Өөрийгөө ч ядраагаад өөрөө өлийг ч унтуулахгүй. Ай, мутрасу мене. Энд тус.
галаа чи хайж сайгаа уучаад орой 6 цаг эндээ бэлэн байж мэд үү? За за. Ашгүй миний хүүхэрээ дэрдэг ажилтан дараа юу? Болоогүй. Зураагаас даргаоро шугамын шалгалтанд явна гэсэн. Харин энэ хооронд наад гаяг чинь их шиг юмд навчиж хөгүүлчээд ирий. Овооштэ миний хүү, наа шургуулганд чи хэдэн болцгүй аваад идэж бай. Энэ чинь энэ хооронд охин авцдаг. Та нар энэ худлаа хэлж худлаа хийхээс өөр юу хийж чаддаг болс вэ? Яа! Ингээд чүү. Бид ингээд төрөөд хэлдэх хөөш. Байж байгаа хөөрхөн таасан. Йоо, чаас. Ямар юм да чампаралдаад очихгүй. Ади хоошо хоошо. Байр байр да дахиад. Бахат! Яг! Хайрын гурва! Ургшаа! Ушу, ушу! Дарма! Ушу! Би алтс дарма! Наддээ! Хүйцлгээ! Нөхөдөө тарандаа танилсоо дараа алтс дарма ирлээ! Наад энгэр зама! Та ягаад хүнтэй хүн ясар хайцтгүй? Бүй, дэд дурандаа энэ муусан ялтан гэчийн үчин... Дуучи! Ялтан гэчийн үүд гэнэ? Чи хинээс төрөөд хим болчиход эмэгтэй хүнийг ингэ дормжилж байдгийг? Гэхдээ би таавал хүнийг хүмүүжүүлэх л үүрэгтэй хүн. Мэдлээ. Ял эдэлж байгаа хүнтэй удаа дараалан зүй усаар харьцсан учраас танд хатуу арга хэмжээ авна. Ойлгов уу? Мэдлээ. Хоригдлч гэсэн хүн гэдгийг хатуул санаж яв. Явж ажилд ор. Мэдлээ. Гүйцэтгэ. Уулзалтын хугацаа 15 минут. Мэжигээ санчна. Яаж байна? Ядарч байна уу? Гайгүй. Аа, зөв юм ардчихж. Ээж нэрийн асуучаар гэсэн юм. Охны чи нэрийг хэн гэдгийг? Нэр их замцаг байгаа л да. Тэгвэл би нэр өгчих үү? Цэцэг дэлгэр. Ямар санагдж байна? Зүгээр баха. Цэцэг шиг дэлгэр ч явг. Тийм үү? Үйхи мүүртэй
чинь тэгжлээ гэд аав нөхнөө үнссэн тийм ээ. Аав яг хийв чинь яг юу гинэ? Аав яг охин гинэ. Дэшгэ. Аа, сайн. Алив аав нь галаа. Би чамаас нэг юм асуух гэсэн. Тэгэлтэй. Чи яагаад намайг энд хоригдчих байгааг асуудаг юм бэ? Яах юм? Асууж. Чи намайг хин гэж бодов? Ямар хүн алж хүрээ талсан юм биш тийм ээ? Харин би чамаас нэг юм гуй. Улсын иргэн Бадам овогтой Галаа, Авган овогтой Тавилан та хоёр сайн дурынхаа үндсэн дээр гэрлэлтэн батуулахыг зөвшөөрч байна уу? Бадам овогтой Галаа, та зөвшөөрч байна уу? Зөвшөөрч байна. Авган овогтой Тавилан та зөвшөөрч байна уу? Зөвшөөрч. Амьдралынхаа урт замыг эгнэх хамт туулахар шийдсэн залуу хос та хоёр хам бүгэвч хатан сүхэн солигдсон уу? Дагу та хоёрын гэрлэлтийг баталлаа. Өнөр үтхэн айлгэр болж, урт удаан асалж, гадгод удаан үүрт бадрааж уурай. Ay,
Ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay, ay,